Түлээжүр брэнд нь Солонгосын CJ Group-ийн байгуулсан, одоогоор дэлхий дээр 1900 орчим салбартай ийм одоо нарийн боовны үйлчилгээний брэнд байгаа. Тэгээ Монголд 2016 оноос хойш амжилттай нэвтэрч, одоогоор 21 салбартай, тэр дундаа Хүннү Моллд манай онцлог салбар байрлаж байгаа ийм үйлчилгээний салбар байгаамаа. За, Хүннү Моллд маань түлээжүрийн салбар нээгдээд, моллтойгоо хамт хөгжөөд, түлээжүр брэнд маань өөрийнхөө дараачийн шинэ BI буюу шинэ одоо тохижилтоор, шинэ нүүр царайтайгаар дахин нээж чадсан ийм онцлог салбар байгаамаа. Үүссэн цагаасаа эхлээд одоо хүртэл тогтвортойгоор яг зах зээлийн өсөлт хөгжилтэйгөө нийцээд хэрэглэгчтэйгээ хамтран ингээд хөгжөөд явж байгаа хамгийн том үйлчилгээний төв байсаар байгаад нь Хүннү Моллын хамгийн том одоо онцлог давуу тал нь гэж бодож байна. 10 жилийн туршид амжилттайгаар ингээд зах зээл дээр одоо баруун өмнөд бүсдээ одоо хөгжлийг түүчээлсэн хэмжээгээрээ байна, хэвээрээ байна гэдэг бол чадвар, тэдний бас ингээд зохион байгуулах маш том одоо чадамж гэж бодож байна. Тэгээд энэ чигээрээ улам илүү хөгжиж, улам олон жилийн түүхээ бүтээлцэхэд нь та бүхэнд амжилт хүсье. 10 жилийн баярын мэнд хүргэе.